Сайн дүргийн үзэгчтэй. За, MSC телевиз өнөөдөр үзэгчтэй бүхэнд сонгогчдын боловсруулалтын талаарх сэдвийг хүргэж гжээн. За, манай студид өнөөдөр сонгогчдын боловсруулалтын төвийн гүйцэтгэх захирал Оюун Тэв хүрэлцээрээд энэ танд хорийн мэдүргий. За, тэгэхээр сонгол өрн төгчлөлт намууд мөрийн хөтөлбөрөөр гаргаж байна. За, бас өдөр төвшний хурлуудаа хийж байна. Нэр дэвшигчтэй удахгүй зарлах нь. Тэгэхээр сонгол өрн улс төрчид нэр дэвшигчд маань бэлдээд л байдаг. Сонгогчд ер нь хэр бэлдэж байгаа болоо? Одоо өөрөөр хэлбэл сонгогчдын одоо боловсролын төвшин ер нь үнэлгээгээр ямар үт юм бэ манад? Ер нь олон улсын судалгаа, зөвхөн дотоодын байгууллагын судалгаа дээр бол бид нар яг сонгогчдын боловсролын асуудал дээр ер нь их жаахан тааруу тийм ээ дунд туу авдаг. Тэгээ зөвхөн улс төрийн намууд за сонгууль бэлдээд идэг. Үнэхээр бас сонгогчдоо бэлдэх асуудал одоо бас хамгийн эгцэгтэй асуудал, бас тэгээд бас эгцэгтэй дээр бас эмзэг асуудал болж хувраад байна л да. Бид нар бас энэ удаа шин сонгуулийн хуулиар сонгуульд орох гэж байна. За, тэгээд сонгуулийн системийг өөрчлөлөө тийм ээ. За, бид нар зөвхөн улсын хурлын гишүүнийг сонгодог байсан бол одоо намын листээр санал өгнө, мажистар тоорогдоо нэр дэвшин төлөө санал өгнө. Дээр нь одоо нэмээд нийслэлийн иргэдийн төлөөлөгчтэй хурлын төлөөлөгчд бас санал өгөх болоод нөгөө бид нар өмнө өгдөг гэсэн санал өгдөг уламжлалт хэлбэр маань маш их өөрчлөгдсөн. Тэгээд дээр нэмээд бид нар бас автомат систем авахгүй жан тийм ээ анх удаа. Тэгэхээр яг харахгүй сонгогчдод бол бүх зүйл шин байгаа. Бүх зүйл шинэ байгаа. Тэгээд яг тэмцэг гэж хэлээд байна гэхээр сонгууль болтол одоо баг 58-57 хоног л үлдчихжээ шүү дээ. Тэгээд ийм богино хугацаанд бид нар энэ бүх шин зүйлд сонгогчдоо сургаж дадлагжуулж авах гэдэг өөрөө бас их хэцүү асуудал болоод байгаа. Яг юунаас эхлэх ёстой юм болоо? Эхлээд яах ёстой үед сонгогч хүн нэг тийм эрхтэй байдаг. Тийм ээ, тэр эрхээ эдлэхийн тулд эхлээд сонгох эрхтэй шүү дээ, тийм ээ? Тэхийн тулд ер нь хаанаас эхлэх вэ? Би бол мэдээлэлээс л эхлэн л гэж бодож байна. Хүмүүс сонгогчд маань мэдээлэлтэй байж бай, сонгуулийн хуулийн талаар мэддэг, тийм ээ. За, сонгуульд орсож байгаа улсын намуудын талаар мэддэг, нэр дэвшигчдээ мэддэг, хинэн ямар мөрийн хөтөлбөртэй юм, тийм ээ. Хин яг юу ярьдэг, хин улс орны төлөө бидрийг төлөөлж ажиллаж чадах юм, хинд бидрийг итгэлж болох вэ гэдгийг бол бүгдийн одоо мэдээлэл үндсэн дээр л олж авах шүү дээ нэгдүгээр. А хоёр дахь нь бас бид нар түрүүнд бас хэлсэн, тийм ээ, сонгогчдын сонгуулийн шинэ хууль маань өөрчлөгдсөн, санал өгдөг процедур маань өөрчлөгдсөн. Тэгэхээр яаж санал өгөх юм бэ гэдэгт яг уу бас тэр чиглийн мэдээлэл сонгогчтой хэрэгтэй. Тэгэхээр хамгийн түрүүнд бид нар мэдээлэлээс сонгогчд маань сонголтоо эхлэх хэрэгтэй байх гэж бодож байна. Манайд одоо үйл ажиллагаа явуулж байгаа юм талаар төрөмс байгууллагаас танах тийм ээ. Энэ тал дээр ямар ажил хийж байна? Тий. Яг уу сонгогчдын боловсрол төв бол 97 онд байгуулагдсан цагаас авахгүй л сонгогчдын боловсролын асуудлаар бол ажиллаж ирсэн. Тэгээд бид нар чинь төрийн бус агуулга тийм ээ цаг нар мөнгө хүчний үед бас хязгаарлагдмал байдаг. За, гэхдээ бид нар бас гар хумхаа зүгээр суудаггүй сонгууль болгоноор бид нар бас энэ сонгогчдын боловсролын асуудал тийм ээ хувь нэмэр оруулах юмсан гэж бас чадлах хэрээр бол ажилладаг. А ер нь хууль тогтоомжоороо бол энэ сонгогчдын боловсролын асуудлыг хариуцдаг байгууллагын сонгуулийн ерөнхий орон шүү дээ. Тэгээд яг хуу сонгуулийн ерөнхий орон бас зовлон хэлэхэд ахалтаа бид нар төсөв мөн гөрөлцээгүү тийм ээ. Одоо юу гэдгийг тэгэл маш мэдээж бас зовлон байдаг баг. Тэгэхээр бид нар зөвхөн энэ удаагийн сонгуулиар хийж байгаа ажил бол яг бид нар жишээ нь ингээд сонгогчдод зориулсан тийм ээ ингээд сонгогч танаагийн гарын авлага гэж хэлбэр шуулсан. Одоо энэ төр чинь ер нь энэ сонгуул гэдэг чинь яагаад юм хариуцлагатай байд юм бэ? Сонгуультай хариуцлагатай энэ ухаалаг энэ зөв хийн гэдэг чинь өөрөө юу хэлж байгаа юм тийм ээ? Ер нь засгийн эрх барих ард түмний эрх гэдэг чинь өөрөө хариуцлагатай сонгуультай бол баталгааж байгаа шүү дээ. Тэгэхээр сонгуультай яаж хийх юм? Сонгуулийн ямар үндсэн зарчмууд байгаа юм? Санал өгөх алхмууд ер нь юу юм? Сонгуул санал өгнө гэдэг чинь зөвхөн нэг өдөр сонгуулийн санал авах байранд очиод саналын хуудсыг тэмдэглэх хэрэг биш тийм ээ? Энэ чинь өөрөө 4 жилийн тасралтгүй юм процесс гэдэг юм шүү. Өдр гэдэг бид нар бас энэ мэдээлэлээр бас сонгогчдоо хүргэж байгаа. За, тэгээ бас Петрийн плакатуудаас янз бүрийн юм хийж лээ л да. Тэгэл энэ төр чинь одоо бид нар сонгууль саналаа өгдөг. Бид нар автомат системээр саналаа өгөн тийм ээ. Энд чи одоо ямар зүйл байгаа нь тийм ээ. За, санал өгөхд олон алхмаа танилцуулж байна. Ер нь сонгуулийн үндсэн зарчмууд гэж юу гэдэг нь сонгогчид яагаад заавал саналаа нууцаар илэрхийлэх ёстой юм тийм ээ. Саналаа нууцаар илэрхийлэхийн тулд яг уу одоо юу гэдэг чөлөөтэй сонголтыг саналаа нууцаар илэрхийлэхэд бол тэр санал авах байр, санал тэмдэглэх бүхийг чинь хүртэл яг сонгогчийн аюулгүй байдлыг хангаж авах хэрэгтэй гэдэг. За, хамгийн сүүлд жишээ нь энийг бид нар хевлэх үйлдвэрээс нүгэж аваад байна. Тийм ээ, сонгогчийн нэрийн жагсаалтанд сонгогчийн сонгогчийн нэрийн жагсаалтанд бүртгүүлснээр л саналаа өгөх эрх нь хангагдана, тийм ээ.
Тэгэхээр нэрсийн жагсаалтанда яаж бүртгүүлэх юм, яаж шалгах юм, бүртгэдэг бол хаашаа гомдлоо гаргах юм гэдэрсэн. Тэг бүх хараа замнуудыг багтаасан юм постэр, плакат хийгээд бид бас гадуур хүмүүст танилцуулах одоо тэгээд гэр хоролд бол юунда хутганд хутагт хутгийн байшин дээр за байшин дээр болоо орцсон дээр ингээд наагал битэрч явж лээ. Яг нэрсийн бүртгэл дээрээ сонгогч өөрийнхөө нэрийг олох тийм ээ. Тэгээд сонгуульд саналаа өгөх энэ төр бол ер нь сонгогч хүний одоо үүрэг шүү дээ тийм ээ. Тэгэхээр энэ талаар ер нь сонгогчид одоо хэр ухамсарлаж байна? Одоо жишээлбэл саналаа өгөх 7 алхам гээл байна л да тийм ээ. Тэгэхээр сонгогчид нэр дэвшигчтэн 4 жил бэлдээд байдаг. Сонгогчд нэрээс ганцхан өдөр очивол саналаа өгчдөг байгаа байхгүй. Тэгэхээр энэ дээр бол манай нэр сонгогчд одоо 4 жил өөрийгөө бэлтгэх хэрэгтэй байна шээ. Яг үнэ. Сонгогчд ч гэсэн 4 жил өөрсдөө бэлтгэх ёстой юм байна. За 4 жилийн сонгуул 4 жил боллоо. Одоо сонгогчд амарчд юм бишээ. Сонгуулийнхаа санал авах байрлал очиж саналаа өглөө. За магаш нахгуулаад ямар хүн хүнийг би сонгочихв тийм ээ. За сонгосон хүн маань яг миний хүссэн тэр шийдвэр гаргаж чадж гэнүү тийм ээ. Гэдэг 4 жил одоо араас нь л мөрдөж мөшгөж тийм ээ. Хийж байгаа ажлыг ажиглаж харж байж дараа 4 жилийн дараа тэр хүний төлөө тэр намын төлөө өхөө үгүй юу гэдэг шийдэх хэвээр. Дээд учраас яг хариуцлага гэдэг юм. Тэгээ бид нар нөгөө сонгогчдын үүрэг гэдээ ярихаар юу манай сонгогчид юу гэж хэлдэг вэ гэхээр сонгуульч нь өөрөө чөлөөтэй байх хэрэгтэй маа. Бид нар ийм үнцэн үлийн зарчимтай. Би ер нь сонгуульчаа саналаа өгөхгүй байсан ч болно. Яа тийм гэдэг гэдэг багхгүй юу. Тэгэхээр сонгууль очиж саналаа өгснөр яг бид нар усрынхоо ирээдүй ямар байх юм? Би өөрөө ямар байх юм бэ гэдгээр шийдэж байгаа. Тийм хариуцлага гэдэг л ерөөсөө ухамсарлах талтай жаахан марахал юм шиг гонц үйл хэлбэл бусад улс орнуудын сонгуулийн хувьд тэгээд сонгогчдын асуудал ингээд судлаад үцгээр ерөөсөн сонгуульд очиж саналаа өгнө гэдэг бүр хуулиар нь үүрэг болгоод оруулчихдаг. Үндсэн хууль дээр үүрэг болгоод оруулсан. Сонгуулийн хууль дээр үүрэг болгоод оруулчихсан. Тэгэхээр яг нь тэр сонгогцоо саналаа байранд очиж саналаа өгөх ёстой. Тэгэхээр өгөхгүй бол яг нь торгул төлөх. Жишээ нь Австралид бол торгул төлнө тийм ээ. Жишээ нь Таиландд бол одоо ямар нэг тийм нийгмийн халамж тэтгүр даатгал эдэр авах их алдчихдаг. Тэгэхээр хүн одоо төрөөс авж байгаа тусламж дэмжлэг тэр даатгалыг авахын тулд сонгуульч саналаа өгдөг. Аа. Тэгэхээр бас юу юм л та сонгогчдын хувьд автомат системээр одоо саналаа өгөх гэж байна шүү дээ, тийм ээ? Тийм. Тэгэхээр энэ дээр одоо ер нь яаж одоо мэдээллийг өгөх ёстой юм болоо? Одоо энэ манад хэрэглэгч байгаа энэ систем бол Монголд бол анх удаа. Гэхдээ бол бусад улс орнууд бол хэрэгжилжсэн байх л та. Тийм. Яг хөө зүгээр автомат систем гэдэг бол яг гаргахгүй нэ сонгуулийн санал авах процесс, сонгуулийн үйл явцад энэ сонгуулийн процессыг автоматжуулах асуудал бол байгаамаа. Тэгэд нэгд л одоо дэлхийн хөгжлийн эмчиг хандлага одоо тийм ээ техник технологиор л явж байгаа үед бид нар ч гэсэн энэ системийг авсан мэдээж нааштай хэрэг. Гэтэ бид нар зөв Филиппин төчөөс энэ сонгуулийн системийг автоматжуулж байгаа тэр туршлагыг бас газар дээр нь үзчихээс л та. Тэгээ би тэр хүмүүсээс юу гэж асуусан бэ гэхээр яг өөргөө санаа зовдгол асуудлыг асуусан л та. Та нар сонгогчдын боловсролын асуудлыг яаж шийдсэн бэ? Өөрөөр хэлбэл одоо цаасан саналын ууд цаашглаа дантаа цаасар санал өгөөд сурцсан тэр хүмүүсийг тэр автоматар санал авдаг тэр машинтай яаж одоо харьцаж сургасан тийм ээ тэр үнтэй ч ойлголцох хэрэгтэй шээ юм чи машин ч гэсэн сонгогч хавьд тэгээд тэд нар хэлжсэн бидэрт 2 жил байсан гэхдээ энийг хангалтгүй байсан гэж хэлж байгаа бид нар сонгогчтойгоо боловсруулах ч юу а тэгэхээр би зөв үгэж бодоод одоо бидэрт 2 сар байна тийм ээ одоо сонгогчт маань ямар машин байгаа юм ямар өнгө зүстэй хэлбэр хэмжээтэй бид нар ч нөгөө барьж үзэж чимгэж үзэж яаж нөгөө юмыг таних гад идэг шээ. Тэгээ Филиппинуудыг ерөөсө хамгийн амархан юу исэн бэ гэхээр хүн болгол өглөө хөсөөлгөр ор талах авдаг тийм ээ. За тэдний үед яг нөгөө мөргөлийн сүм тийм ээ хийдүүд дээр нь очихт нь хүнслэдлгүүдэнд сүмийнх нь үүдэнд гудамжинд их том дэлгүүрүүдийн үүдэнд ингээд бүх машинуудаа ингээд байршуулсан. Тэгээ сонгогчд талхан авах гал орохдоо сандлын уцаа тэмдэглээл нөгөө машин руу уншуулаад тийм. За болж гэн алдаа заалаа. За одоо дараач маргааш өглөө талхан авах гээд урахта ахаар бөглөөдөө шүү дээ та алдаа гаргасангүй тийм ээ. Яг ингэж сонгогчдоо бүр нөгөө бариулж үзүүлж тийм ээ сургасан байт юм билээ. Одоо бидний ойлгож байгаагаар болохоор ямар ч байсан саналын утсан дээр эхний утсан дээр одоо их хурлын гишүүд намаа дугуулад артлын утсан дээр эрдэнэ төлөөлөгчтэй дугуулад явна л гэж бодоод байгаа чинь нийслэлийнхний үе тийм ээ. А тэгээд тэр саналын утсаа дахиад авчичоод машинтайгаа бол сонгогч өөрөө заавал харьцах юм байна тийм үү? Тий, тэгэлгүй яах вэ? Тий. Тэгэд одоо бид нар нөгөө сонгууль болох гэж байгаа яриад байгаа. Бид нар саналын утсан маань загвар ямар байх нэг дүр сонгогчд мэдэхгүй байна тийм ээ. За саналын утсанд ямар тэмдэглэл хэмпүү мэд. А их хурлын сонгууль үйл дээр юу гэсэн заалт байна вэ гэхээр
сонгож хууль заасан тэмдэглэгээ энийгээд орчихсан. Хуучин бид нар нэр дэвшчийн нэрийн өмнөх дугаарыг дугуулна гэдээ хуульдаа гэж өгсөн шүү дээ. Тэгээд сонгогчид бид нар зааж өгдөө та нэр дэвшчийн нэрийн өмнөх дугаарыг дугуулаарай гэж хэлж хэлж оруулахаар нэр дэвшчийн тэр дугаарх нь өмнө нь дугуй зурчаа гараад ирдэг. Тэгээд тэр санал яг өчнөг болдог. Тэгэж байгаа сонгогчдод одоо саналын хуудас маань өөрчлөгдлөө сонгогч яг 3 төрлийн санал өгөх гэдэг шүү дээ, тийм үү? Тэр бүгдэд сургана гэхээр бид нар одоо саналын хуудас гарсан бол бид нар барай яван сонгогчдор одоо яг хийх ажил юм чинь сонгогчдод саналын хуудас нь ийм байх нь та саналаа ингэж тэмдэглэх нь тийм ээ. За та нэг мандаттай тойрвол нэг санал, а нам дээр бол та зөвхөн л нэгийг тэмдэглэн тийм ээ, нэг л намын өмнөх дугаар. За нийслэл иргэдийн хурал дээр яг та тэтэн мандатын тэмдэглэн ч гэдэг юм. Ингэвэл яг бүх юм тодорхой болж бас хугацаа богино гэхгүй бид нар ажиллана л та. Гэтэ одоогор бас олон зүйл тодорхой болоогүй лээ. За тэгэхээр эргээд хойлоо сонгогчийнхаа үүрэглэлөө орё л доо. Бас сая ярьж байсан тийм. Тэгэл одоо манайхан чинь сонгуул гэхээр их халширдаг болчихлээ тийм. Яруусаа сонгуулийн сурталчилгаанаас залхаж байна, сонгуулиас залхаж байна, сонгуулийн дараа эргээд ингээд бүдлэн гардаг, энээс залхаж байна. Бараг сонгуулийн үеэр гадагшаа явчих энэ гэж ярьдаг хүмүүс бол их байна тийм ээ. Тэгэхээр манайхаараа сонгогчийн идэх бол 70% гэж гардаг лөө. Энэ хэр үзүүлэлт вэ? Яг тэ ерөн